За, төвийн бүсийн урдад одоо хурдан хээр азаргаа хайрагдуулсанд баяр хүргэе. За, баярлалаа. За, хээр азарганыхаа удам мөчлийг танилцуулаад, өөрөөгөө нэг сайхан танилцуулчихъя. Би Зүүн говь сумын аймгийн алдар туяаш Алтан гэрлийн нэм самбуу гүшүүний залуу Валжин гэдэг юм байна. Кэр азаргын удам мөгшил эцэгт нь Монгол улсын тод манлаа ич бичээрийн налан алтар азаргын тол их нь болохоор аавын маань нахцах Пүшкин гэж хүний унаг над байгаа. За, энэ жил баруун мөсийн урдад хайрагдсан. Тэ, баруун мөсийн урдад хайрагдаад давх руу ягаар энд ирээд дөрөв авчлаа. За, нийт улс нутгийн зам олондоо бас баяр наадам мэдлэгээ дэвшүүлээ. За, баяр наадам сайхан зохион байгуулалтаа үнэхээр сайхан болж байна. Тэгээд бүгдэнд нь баярын мэнд хүргье гэж хэлье. За, баярлалаа. За, баярлалаа. Танай ажлын ажлынхан ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. За, өнөөдөр одоо сонгуулийн дээд насны мөрдөн уралдааны их 16 алтан дорд одоо уралдаж түрүү магнаад бол одоо Ус аймгийн Тис сумын одоо сумын алдар Чоно арагчаа гэдэг хүн хурдан хөрмөрөө төрүүлгэлээ, баяр хүргэе. За, Батаяр нааш. За, хөрмөрөө төрүүлсэн, баяр хүргэе. За, баярлалаа. За, удам мөгшил амжилтыг нэг сайхан яриад байл. Төв аймгийн оролцолт. Кин гэж хэлдэг. Өлзий баатар унгаад манайх авчиж ирсэн юм аа. Тэгээ 5 март ирээд дөрөв айл нэгэн төрүүл сайхан төрүүлгэлээ холтосоргоо төрүүлээ. Амжилтыг нэг сайхан яриад. Модлоос тэгээд сонголт төрөв. Тэгээд хоёр овоо жижиг баярт төрөв амгүй за. За, нийт одоо өнөөдөр сайхан энэ сайхан төвийн бүсээс дөрвөн айраг хүртлээ, нийт 1 4 3 айраг хүртлээ нийт улс нутгийн зам олонд бас баяр наадам мэдлэгээ дэвшүүлээ. За, 5 март ирээд аим дутуу морд мурдал сайхан морд дөрөв мор орууллаа. Нэг мор төрүүлгэлээ, хоёр мор, гурав мор харагдууллаа. Тэгээд төвийн бүсээ морд оруулсан бүх хүмүүсээ сайхан наацсан баяр. Сайхан баярлсанд баяр хүргэе гээл. Бүх мордод оруулсан хүмүүст баяр хүргэе гэж хэлье да. За, өшөө олон наадмаас айраг тэр хүртэрэ. За, баярлалаа. За, өнөөдөр одоо За, Ус аймгийн Цагаан хайрхан сумын одоо сумын алдар дөж мөнгө чарлын лувсан дорж гэдэг залуу бор соёолонго айрагдуулсан, баяр хүргэе. За, баярлалаа. За, удам мөгшил амжилтыг нэг сайхан яриад байна. Удамшил манай ханк унах. Амжилт бас сумдаа айргад урдалж төрүүлжсэн. За, бор соёолонго өнөөдөр үеж ирээд ингээд төвийн бүсэд айрагдууллаа. Нийт одоо мөрөцөж байгаа улс нутгийн зам олонд бас баяр наадам мэдлэгээ дэвшүүлээ. За, сайхан баярлцгаараа. За, одоо өшөө олон наадмаас айраг тэр хүртэрэ. За, баярлалаа. За, ингээд мөнгөчрөлийн тувсан дорж гэдэг залуу бор. За, Ус аймгийн Наран болог сумын сумын одоо Доржийн ган дулга гэдэг хүн одоо хээр азаргаа ам үзүүлсэн, баяр хүргэе. За, баярлалаа. За, хээр азаргааныхаа удам мөвшил амжилтыг нэг сайхан яриад байгаа шүү дээ. Энэ Била компани захирал Арагчагийн Баатархөө улсын алдартай байж. Баатар унганаад юм байна. За, амжилт нь Энэ сая бэлгэд болсон зүүн бүсэд. Баруун бүсэд. Сонгуульд оролдоод төрүүлсэн байгаа. Одоо хоёр дахь давхар уяагаар ирж төвийнхөө бүсэд амаг завсандаа баяртай байна. За, ингээд одоо Ус аймгийн Наран болог сумын нутгийн сайхан зустын хөтөл төр хээр азаргаа ам үзүүлээ. Нийт одоо улс нутгийн зам олонд бас баяр наадам мэдлэгээ дэвшүүлээ. Улс нутгийнханд баярлсан талхснаа илэрхийлж байна. Энэ удаагийн бишин уралдаан маш гоё зохион байгуулалттай. Уяачт нь одоо тэр төхөөрөмж төр байсангүй зохион байгуулсан цагдаа нар болон энэ зохион байгуулсан хүмүүстээ баярлсан талхснаа илэрхийлж байна. Маш гоё боллоо гэж л би уяач хүний хуваар хэлж байна. Ямар ч бүтлээ маргаангүй маш сайхан боллоо. За, өшөө олон наадмаас айраг тэр хүртэж байгаа. За, баярлалаа. Танай хамт олон баярлсан талхснаа илэрхийлье. За, Ус аймгийн Тариалан сумын урдан бор азаргаа өнөөдөр бас тав дурдсан, баяр хүргэе. За, баярлалаа. Өөрийгөө сайхан танилцуулаарай. За, намайг Ус аймгийн Дараалан сумын залуу яач Фирүүз Сугарсүрэн гэдэг. Тэ миний Бор азарга ямар удам мөрчлөлтэй азаргуу, амжилтыг нэг сайхан яриад. За, миний азарга бол хавчиг азарга. Төв аймгийн Бат сүмбрийн Алтан шагаан цуг гэрэлгээ дахаас авч исэн дааганд нь. Тэ сумдаа нэг төрүүлж нэг ам өнгөзүүлж исэн. Дааганда тисдэг мөнх хоёр харцгийн начны мэл алга наадамд очиж төрүүлж исэн. Тийм л амжилттай. Тэгээ багсаг наадамд 20 гаруй төрүүлсэн. За, өнөөдөр одоо төвийн бүсэд ирж уралдаад бор азарга тавлуулаа, нийт улс нутгийн зам олондоо бас баяр наадам мэдлэгээ. За, өнөөдөр төмөсийн хурд мөрдөг зохион байгуулж байгаа ард иргэдтэй баяр наадмын төргийа. Сайхан наадаарай гэж хэлье. Өшөө олон наадмаас айраг тэр хүртэрэ. За, баярлалаа. Телевизийн туланд ажлын амжилт гэсэн яасан. За, баярлалаа. За, ингээд одоо Ус аймгийн Наран болог сумын нутаг зостын хөтөл зохион байгуулагч байгаа төвийн бүсийн урд уралдааны Одоо 8 дахь уралдаан болох одоо цонголын дээд насны мөрдөө уралдаан бүлээгүү сайхан болж барайнд орлоо. За дөрөв магнаад бол Увс аймгийн Тис сумын сумын алдар туяа Чонон арагчаа гэдэг нь хурдан хөрмөрөө төрүүлгэлээ. За аман хүсүүд нь Увс аймгийн Наран булаг сумын сумын алдар туяа Доржин ганд бол хурдан хайраас аман хүсүүн турлууллаа. За гуравт бол одоо Увс аймгийн Цагаан хайрхан сумын сумын алдар туяач мөнх жаргалын лувсан доржийн хурдан азарган мор соёлон гуравт турдлаа. За дөрөвт бол одоо Увс аймгийн Зүүн гусмын яаш Нэм сумбуугийн малч нэмийн хурдан хээр азраг өнөөдөр хоёр дахь бүстэй хайрагдлаа. За тавд бол одоо Увс аймгийн Наран булаг сумын яаш Пүрийн сугар сүрэнгийн Увс аймгийн Тариалан сумын яаш Пүрийн сугар сүрэнгийн хурдан мор азраг одоо өнөөдөр тавд урдлаа. За ийхүү одоо Өсчүү сайтын хамт олон энэ сайхан зустын хөтөл дээрээс одоо 8 насны мөрдийн уралдааныг ийхүү шууд дамжуулан хүргэлээ. За хэдхэн машин дараа бас одоо төрүүлж харагдсан мөрдийн эцдийн цолгоо болон одоо бүс сэтгүүл ажиллагааг одоо та бүхэндээ дамжуулан хүргэнэ.